Can you say something about the difference between a choice and a decision? Та нөгөө сонголт болон шийдвэрийн ялгааг хэлж өгөөч гин. You know, the choice comes when you think something is better than something else. Тэгэхээр сонголт ямар үед гарч ирдэг вэ гэхээр энэ нь тэрнээсээ дээр болов үгүй болов ямар нэг юмны арай илүүг нь олохын тулд гарч ирж байгаа юм. Тэр нь энээсээ дээр үгүй юу гэх. And you are not clear which is better than what. Тэгээд та яг аль нь илүүтэй дээр вэ гэдэг дээр та өөрөө тийм сайн шийдэл гаргаж чадахгүй танд тодорхой биш байна гэсэн үг. Яг аль нь дээр юм гэдэг нь. This is better, that is better. Тэрэн дээр юм болов энэ нь дээр юм болов. So the choice is never between right and wrong. Тэгэхээр сонголт гэдэг зүйл бол сайн муу хоёрын хооронд байдаггүй байх нь. It is always between wrong and more wrong. Тэгэхээр сонголт үргэлж муу эсвэл түүнээс ч муу хоёрын хооронд байж байгаа. Choice is always between bad and worse. Тэгэхээр сонголт үргэлжид муу болон бүр хамгийн муу хоёрын хооронд байж байгаа. You don't have a choice between stone and water, which is to drink. Та уух зүйлээ сонгохын тухайд жишээ нь чулуу ус хоёрын хооронд сонголт хийж чадах уу? Алийг нуудгийн билээ гэд. Do you say there's a cup of water and there is a stone of water? I am confused. What I should drink? Би эргэлзээд байна. Алийг нуух вэ гэж та. Obvious. Гэдэг үл үгүй. Энд чинь угаасаа илэрхий шүү дээ. If it is a choice between milk and water. Харин сүү болон усны хувьд сонголт одоо хийх хэрэгтэй болох юм бол Okay, fine. Some water is also good, milk also good. тэгэх юм бол харин усан ч мэдээж уухад зүгээр, сүүн ч бас уусан зүгээр. If you are hungry, drink water. It won't quench the hunger. Гэтэл та жишээ нь өлсчихлээ гэж бодъё. Та тэгвэл аяг ус уулаа гэд та цадчихгүй. Then you drink the milk. Харин өлсөж байгаа үед чинь аяг уснаас илүү сүү ус нь илүү дээр сонголт болно, тийм үү? Doesn't matter. That's why wise people are not so much confused about choice. Choice is. Тэгэхээр ухаантай мэрхэн хүмүүс яадаг вэ гэхээр сонголтод тэгтлэх төрөлдөд алийг сонгох уу гэд эргэлздэггүй. Just like a game. Энэ яг тоглоом шиг. Ball setting from here to there. Are you so confused when you play ball? Та ингээд бөмбөг тоглож явах үедээ тийм их төрөлцсөн сонголт хийж чадахгүй тийм байдалд байдаг лөө. When you play a game. Та ямар нэг тоглоом тоглож явах You үедээ get so confused. маш их тийж төрөлж эргэлздэг лөө. Тийм үгүй юу? When you play a game, where is the confusion? Та тоглож явах үед та юундаа эргэлзэх юм бэ? Эргэлзээ гэж байх юм уу тэр үед чинь? You just play. Зүгээр л тоглодог үстэй. Life is also like that game. Яг үн шиг ухаантай мэрэгэн хүн яг л ингээд тоглоом тоглож байгаа юм шиг л ханддаг. Whichever theater the movie is run, what is the difference? It is the Аль кино театрт гарах нь тэр кинонд одоо кино үзэхдээ бид нар аль кино театрт гарах нь тийм их чухал байд юм уу? same movie. Яг кино нь бол ялгаагүй шүү But дээ. that implies then whatever he would choose, it would be the same. So you relax about all these trivial things. Тэгэхээр юу хийх хэрэгтэй вэ гэхээр та зүгээр л энэ жижиг сажиг зүйл дээр зүгээр л амарч тайвшрах хэрэгтэй. What trivial things? Like where I should live, what I should do, where Тэр жижиг сажиг зүйл гэж юу хэлж ингэхээр би одоо ингэж амьдрах хэрэгтэй юу ингэж амьдрах хэрэггүй юу би тийш явах хэрэгтэй юу хэрэггүй юу гэх мэтчлэн. They are not confused about those things. And about the main issues in life, there is no confusion. Бид Because нар ийм жижиг сажиг зүйл дээр ингэж эргэлзэж тэрэн дээр үү энэн дээр үү гэж идэг. Тэгсэн хэрнээ амьдралын гол чухал асуудлуудад болохоор тийм эргэлзээ гэж байхгүй. there is no such questions don't arise. Яг гэвэл тэр амьдралын чухал зүйлүүдэд тийм асуулт ч төрдөггүй аль нь вэ гэж. Main issues. Гол асуудлууд If question arises, main issue, it's not the main thing. хэрвээ тэр гол асуудал гээд байгаад чинь тийм асуулт эргэлзээ гарч ирээд байгаа юм бол тэр чинь гол зүйл чинь биш байж л гэсэн үг. So what's the main issue? Тэгвэл тэр гол зүйл гэж юу юм бэ? Main issue that you decide what is your main issue. Тэр гол зүйл гэдгээ та өөрөө л шийдэндээ юу таны яг гол зүйл вэ? Confusion is never about main issue. Тэр эргэлзээ тэр сонголт гэдэг зүйл бол хизээч таны тэр гол амин зүйл төр чинь байдаггүй, тийм зүйлд төрдөггүй.
Confusion is never about whether I should live or die. Би одоо өөхөө амьдрах уу гэдэг дээр жишээ нь эзэж тийм сонголтын асуулт гарч ирэхгүй үстэй тийм эргэлзээ тэнэлзээ төрөхгүй. Confusion will never arise about life, and that confusion always arises about trivial things. Тэгэхээр тийм эргэлзээ тийм гол өхөл амьдралыг шийдэх ч юм уу тийм зүйл дээр биш, харин тийм жижиг сажиг өдөр тутмын зүйл дээр л төрж идэг. Should I take this job or that Энэ job? ажилд Should орох уу, тэр ажилд орох I уу? go to Boston or should I go to Chile? Би Бостон явах уу, Чили явах уу гэдэг ч юм уу. Doesn't matter now you go to Boston, later on you go to Chile. Тэр нь тэгээд ер нь ямар ч хамаатай юм те, та одоо Бостонд л явчих дараа нь Чили руугаа л явна биз. Boston will also be there, Chile will Бостон ч also. байж л байна, Чили ч хайчихгүй тэндээ байж л байна. This is the confusion. Энд чинь л тэр нөгөө эргэлзээ гэдэг байгаа юм. Confusion whether I should get married or not married. Well, married people are also. Яг ингээл нөгөө юу лээ хүнтэй суух уу, болох уу гэл. So, in the same boat, unmarried people are also on the same boat. Гэтэл яг үнэндээ тэр гэрэлсэн хүмүүс чинь ч нэг ижил завин дээр байгаа, гэрлээгүй ганц бай хүмүүс ч л ижил завин дээр л байж байгаа. It doesn't make any difference. Тийм ч ялгаатай зүйл Married биш. people are also devoted, much Юулаа гэрэлсэн хосууд ч гэсэндээ маш их чин more doing бишрэлтэй much more work. байгаад And маш их тэр нөгөө сайн үйл хийгээл сайва хийж married people are байдаг. also devoted. They are doing much more. Тэгсэн хэрнээ ганц бай хүмүүс ч гэсэндээ маш чин бишрэлтэй байхын хамт хүмүүс зөндөл тусалж илүү ажил хийж чадчихлээдэг. Married people are also miserable and unmarried people are also miserable. It's a Тэр гэрэлсэн хосууд ч л өөрийн гэсэн зовлонтой нөгөө ганц бай хүн ч бас л өөрийн гэсэн зовлонтой. same thing. Тэгэл ямар ч ялгаагүй адилхан байгаа So- үстэй. Тэгэхээр Confusion is always about тэр нь эргэлзээ гэж trivial matters. Now, байгаа зүйл үргэлжид тийм одоо жижиг аар сахар зүйл дээр л гардаг байх нэ. if you are confused, take a pillow and go to bed. Одоо та нар эргэлзэж байгаа бол явж унт гинэ. Prarabdha means that which happens, which comes through the law of karma, action and reaction, and purushartha. Тэр үлийн үрийн нөлөөгөөр Go аливаа to зүйл bed. өрнөж байгаа. Prarabdha means that which happens, which comes Танд тохиолдож байгаа through the зүйлс law of karma, Үлийн үрийн action хуулиар and reaction, буюу үлийн үрийн хуулиар мөн таны тэр үлдэж байгаа хариу үйлдэлийн чинь дагуу танд эдгээр зүйлтэн тохиолдож байгаа. and purushartha, За that which you пурушарта have achieved гэдэг нь through your doings. та өөрийнхөө хийж байгаа үйлээрээ юу хийж байгаа тэрүүгээрээ хүрдэг тэр нэг одоо хүрх тийм зорилт гэх юм уу. Prarabdha and purushartha, they go hand in hand. There is no only prarabdha, there is no only purushartha. Тэр одоо сая багш хийдэг энэ тэр санскрит нэрээр тэр хоёр нь ингээд хамт явагдаж идэг. Таны одоо эргэн тойронд чинь болж байгаа зүйлс нь таны үүлийн үр байдаг. Эсвэл та өөрийнхөө үүлийн үрээр тэдрийг одоо ингээд бүтээж байгаа гэсэн тэр хоёр зүйл үргэлж хамт явж идэг. Болохоос нэг нь ингээд давмгаалсан ганцаараа байна гэж байдаггүй. Life is a mixture of both. Тэгэхээр амьдрал бол энэ хоёрын одоо хослол нийлмэл байдаг. See, no animal would ever cook food and eat. Жишээ нь ямар ч амьтан хоолыг болгож боловсруулж иддэггүй чанж. They simply don't know the knowledge to cook. They'll just go Тэдэнд ягд гэвэл тэр хоолыг болгох гэсэн тийм мэдлэг мэдээ тийм байхгүй. smell and eat and Тэд нар go. зүгээр л үнэрлээл хайж болоод хоолоо идэл тэгээд яваад өгдөг. Goes by instinct. Өөрхөн тэр зүүн совин дотоод инстинктээр л хоолоо олж идлээ тэгээд цадлаа тэгээ явцдаг. They would never ever choose should I eat this food or Гэдэг that болохоос food. ш тэд нар хязгаарч би энэ хоолыг идэх хэрэгтэй юу хэрэггүй юу гэж When it сонгодог. comes to the foods that they eat, Зүгээр тэр өдөр нь тэдэнд ямар хоол ан олдсон юм тэрийг л идчихдэг. do they ever? Тэгдэг үү? No. If you keep Тэд нар baked ерөөсөө нөгөө энийг идэх хэрэгтэй, энийг идэх хэрэггүй гэж сонгодог билүү? Үгүй тийм ээ. apples one side and raisin bread one side, you think they will
whatever first if their mouth goes into bagel, they will finish the bagel. Then they Жишээ нь та амьтанд ингээд хоёр төрлийн талах юм уу нэг идэх зүйлийг харуулъя гэж бодъё те. Тэгвэл тэд нар энийг нэтгүү тэрийг нэтгүү гэж сонгохгүй аль төрүүлж харуулсан тэр чинь хамгийн түрүүнд очиод идээд дуусах чинь. Тэгчээ дараагийнх руу нь явна. go to raisin bread. But human beings are not like гэтэл хүмүүс that. Okay, let яадаг me вэ take half гэхээр of this and half of that. Хүмүүс яадаг вэ гэхээр хоёр талхны сонголт харуулгууд за би энээс нь талыг тэрнээс нь талыг авъя гэдэг. You go to ice cream parlor. Та a жишээ dog нь ингээд нөгөө зайрмагны дэлгүүрт очлоо гэж will never бодъё те. choose. Okay, I will take this flavor, this flavor, this Тэгвэл за жишээ нь та биш нэг өөр нэг амтан ч юм уу ингээд зайрмаг авах хичээлээ гэж бодъё. Тэгвэл тэрнээс нь нэг энээс нь нэг гэхгүй. flavor. But you will say, okay, Бүгдийн юм уу эсвэл аль ихэнд тааралцсан ид чинь тийм ээ. Гэтэл хүмүүс болохоор one яадаг вэ scoop гэхээр of strawberry, one scoop зарим of юм л vanilla. гүзээлцгэнтэйгээс нэг халбарыг, ванильтайгаас нэг халбарыг, What is шоколадаас that нэг that халбарыг ч юм уу бид ингэж сонгодог. makes you do that here? Тэгэхээр юу таныг тэгж сонгуулад байгаа юм бэ? Тэр сонголт хийлгэхэд юу хүргээд байгаа юм? That is Vivek. Тэр чинь вивека. That is the choice. Тэр чинь сонголт, Freedom and эрх чөлөө болон discrimination. ялгаж go салгах. hand. Энэ хоёр зүйл ингэж үргэлжийн хамт явж идэг. So because you are given discrimination, you are also given freedom. Танд ялгаж салгах гэдэг тэр зүйл, тэр одоо мэдлэг, мэдрэмж байгаа учраас та яг тэрийг дагаад танд эрх чөлөө байж идэг. Танд The animals both are not given, neither freedom nor discrimination. гэтэл амьтанд яадаг вэ гэхээр эрх чөлөөнч байдаггүй, тэр ялгаж салгах тэр ухаарланч байдаггүй. They are two sides of the same coin. Энэ хоёр бол нэг зоосны хоёр тал. Discrimination and freedom. Эрх чөлөө болон альва зүйлийг ялгаж салгах. Тэр хоёр нь нэг зоосны хоёр тал. And that's how man can become free of the cycle of birth and death. Тэгэд яг энэ нь хүнийг яг нөгөө дахин төрөх өөхөх гэсэн тэр тойргоос чөлөөлж идэг. Animals no chance. Гэтэл амьтдад бол тийм сонголт байхгүй. And they have no karma also. Тэгээ амьтдад мөн үүлийн үр гэж байдаггүй. Their actions do not produce an impression in them. Амьтдын үйлдэл нь тэдэнд ямар ч сэтгэгдлийг үлдээдэггүй. But when you act, your Гэтэл та үйл үйлдэхээрээ action produces таны үйлдэлт нь an impression. сэтгэгдэл үлдээдэг. If you are just behaving out of instinct, Та харин яг төрлөх мөн чанараараа тэр инстинктээр ингэж үйлдэл, зүн совингоороо үйлдэл хийж байгаа бол there is no impression in you. тэнд бас ямар ч сэтгэгдэл гэдэг зүйл үлддэггүй. It's very interesting thing. Энэ маш сонирхолтой зүйл. But some animals can learn just Гэхдээ зарим амьтад ингээ нөө сурдаг штэ. to a certain level. Яг ингээ тодорхой төвшөнд ингээ амьтад сурч чаддаг гинэ. That is trained. That is trained impression. That Тэр type чинь болохоор нөгөө сургуулаад сургацсан байхгүй тийм сургасан хүнээс ингээ сургуулиар ингээ нөгөө суулгацсан тийм сэтгэлдлүүд байгаа энэ тэр амьтдад. of impression, yeah, that is there. Тийм сэтгэл. So what causes the impression? The identification with being the doer? Тэгвэл тэр сэтгэгдлийн шалтгаан нь юу юм бэ? Many things, many Олон reasons. зүйл байгаа, маш олон Think шалтгаан байгаа. at what situation, what causes. Ямар нөхцөл байдалд юу болох вэ? Ямар шалтгаантай маш олон тайлбар байгаа энд. Guruji, if every human being only wants to be happy, Гүрүүдээ хэрвээ хүн болгон аз жаргалтай байхыг л хүсдэг юм бол then why do some choose to go for knowledge яагаад зарим нь ингээ мэдлэгийг сонгоод мэдлэгийн араас ирдэм бэ? and some don't? Гэтэл зарим нь яагаад мэдлэгийг сонгодоггүй хэрвээ бүгд л аз жаргалыг хүсээд идэм бол If it's not a happening, it's not a gift. Why do some choose not to go for knowledge? And энийг яг ингээ тэр мэдлэг гэдэг зүйлийг биднэрт ингээ биелэг байдлаар ингээ цаанаас нь өгдөггүй байхад зарим хүн тэрийг яагаад сонгодоггүй юм? some just make a choice to decide to come to you. Гэтэл зарим Why нь some яагаад тань дээр ингээ эрхийг ингэтлээ хүсч ингэж зорж сонголт хийдэг. People do that, why some they don't? Харин тийм хүмүүс ингээл зарим нь сонгодоггүй. Yeah, Тийм ээ. they have the choice. Тэд өөрсдөө сонгох хэрэгтэй. That indicate they have the choice, otherwise no, everybody is choiceless.
яг энд чинь л яг нөгөө тэр хүмүүст сонголт байна гэдгийг тэрэн дээр энэ дээр одоо ингэж харагдаж штэ. Тэгэхгүй л юм бол тэд нар ямар ч сонголтгүй болчих гээд байна. They would all come. Тэд нар ирэхээс өөр ямар ч сонголтгүй болчих гээд байна штэ. On one knowledge sheet, you mentioned that we are like a puppet on a string. Та нэг мэдлэг дээр бид нар бүгдээрээ утсан хүүхэлдэй гэж хэлж байсан. Is that also true? Энэ бас үнэн юм уу? Yeah, Тийм ээ. of course. Мэдээж хэрэг. What about choice then? Тэгвэл би тийм утсан хүүхэлдэй юм бол тэр сонголт гэдэг ойлголт чинь одоо юу болох вэ? Yeah. Тийм The ээ. puppets do have some choice here and Тэр хүүхэлдэйнүүд чинь тэгэл яг there. нэг хаа нэгтээ нэг жоохон тийм сонгох эрхтэй л байгаад байгаа. Sometimes you want to make them dance, they don't do what you want them to do. So they Жишээ нь одоо та тэдрийг бүжиглүүлмээр байдаг гэтэл нөгөөдөл чинь бүжиглж өгдөггүй таны хий гэснийг хийдэггүй. they have chosen. Ягаад гэвэл тэд нар өөрсдөө сонгоод хиймээрг байгаа байхгүй. See again here what you are trying to do. You are trying to put it in one pocket. За энэ дээр юу одоо та энд жишээ нь яах гэдэг вэ гэхээр та энэ бүхнийг нэг тийм англилд оруулж нэг тийм сагсанд хийх гээд байна. I'm telling you it is impossible. Life is Тэгвэл би танд хэлье. Та энийг зүгээр л ингэж нэг ойлгох гээд нэг тийм юм сагсанд юм уу нэг халаас руу ингээ хийчдэг зүйл биш ээ. a mystery. Амьдрал Life is a өөрөө wholeness. нууцлаг. Амьдрал бол бүхэл бүтэн. This also, that also, because Тэр ч мөн энэч байгаа. this is a linear thinking. Only this can be true. Зөвхөн энэ бол үнэн гэсэн нэг тийм шугамн ийм ойлголт биш ээ амьдрал гэдэг чинь. Freedom, only freedom is possible. Зөвхөн эрхчлөл гэдэг зүйл боломжтой. Or only Эсвэл what happening, only happening is possible. одоо таны нөгөө хувь тавилан юм уу энэ тохиолдож байгаа зүйлсэл зөвхөн байгаа. Эсвэл би дандаа сонгоно надад эрхчлөө байгаа гэсэн ийм яг хоёр туйл гэж байхгүй. You try to fix it into some groove, some category. Та яг ингэж яг нэг ангилж ялгаж энийг ингэж нэг тийм системд оруулах гэдэг байхгүй. Энэ нь зөв, тэр нь буруу. Сонголт байгаа, эрхчлөө байгаа гэд ингэж та ангилж хуваах гад байна. And Тийм тогтсон хуваалт гэж байхгүй. see the world like that. I say it's not so. Амьдрал тийм биш ээ гэж би хэлээд байна. Got it? Ойлгож байна уу? One of the Mahavir who was a contemporary to Buddha. Буддагийн үеийн нэг Махавир байсан. That's why he made his philosophy was Yatvad. Түүний Means философи нь юу байсан бэ гэхээр perhaps. магадгүй гэдэг философитой байсан тэр So хүн. whenever any question was asked, Түүнээс ямар ч асуулт асуусан he said тэр perhaps. магадгүй л гэдэг байсан. Theory of indefiniteness. Тодорхойгүй байдлын онол гэж байгаа. It is very close to Einstein's theory of Энэ яг relativity. нөгөө Эйнштейний нөгөө харьцангуй онолтой маш ойролцоо. Is everything is related to Бүх зүйл everything else. хоорондоо хоролцсон If you ask үйлдэлтэй something, холбоотой. is there a freedom? So perhaps Эрхчлөө гэж байгаа мó гэвэл магадгүй. the destiny, perhaps. Тэгвэл хувь тавилан тийм тогтсон хувь тавилан урдаас заагдсан хувь тавилан байгаа мó гэвэл бас магадгүй. Is freedom and destiny related? Perhaps. Тэгвэл энэ эрхчлөө хувь тавилан хоёр хоорондоо холбоотой юм уу гэвэл бас магадгүй. So you are so safe because there is chance for all possibilities. Тэгэхээр та энд маш аюулгүй байдалд байчж байгаа зү бүх зүйл тийм найдвартай юм шиг. Ягаад гэвэл танд бүх боломж байна шүү дээ. Боломж бүр танд нээлттэй байна. So when he said perhaps, and then he kept quiet, nobody need to ask him any question. Тэгэхээр тэр хүн ингээд нөгөө асуулт болгонд нь магадгүй гэж хариулаад дахиад хүмүүст асуулт төгрөхгүй нөгөө хүмүүс ч энэ чимээгүй болчдөг. Because everybody by then know that the only answer he would ever give is perhaps. Яг л хүмүүс ингээд нөгөө мэдсэн юу ч асуусан тэр хүн магадгүй л гэж хариулна гэд хүмүүс мэдчихэж байгаа болохоор дахин асуулт асуудаггүй.
So all these questions, answers, everything dropped, mind became still, quiet. Тэгэхээр энэ бүх асуулт хариулт үгүй болж одоо энэ бүхнийг орхиход таны сэтгэл чинь анир чимээгүй болж идэг. Simply he sat meditating, everybody was meditating. Тэгээд энэ тэр бүх асуулт хариулт ингээд үгүй болоод бүгд анир чимээгүй болоход бүгдээрээ ингээд суугаад бясалгалд ордог. Тэр багшч бясалгална, нөгөө асуулт асуугаад байсан хүмүүс ч асуултгүй болоод бясалгана. That is spherical, you know. Энэ бол So many facets of truth. Энэ бол яг тийм нөгөө бөмбөрцөг байхгүй, маш олон талтай. Тэр үнэн гэдэг зүйл чинь маш олон хэмжээстэй. One truth, if it is from the north, another could be south, just the opposite side. Нэг үнэн жишээ нь өмнөд туйл байж болно, нөгөө үнэн нь хойд туйл байж болно. Ийм хоёр эсрэг байж болно. So when truth is multi-dimensional, it can only be perhaps. Тэгэхээр үнэн яг ийм л олон хэмжээс юм чинь энэ нь юу вэ гэхээр магадгүй л гэдэг зүйл болж байна. So now everyone go to sleep. Тэгэхээр за одоо бүгдээрээ явж мэдцгаая. Хүмүүс нь магадгүй гэж.